хууль зөрчснийг залруулах нэг хууль зөрчиж болохгүй шүү дээ. Тэмээс манай имийг хулгайлцсан ингээ дараа нь очи тэр айлын гэрээс имийг хулгайлж болтгүй шүү дээ. Тэрэн шиг эдгээр хууль зөрчицсэн байна гэж шүүх биш. Улсын хурлд өгнө. Тэр үнэн байлаа гэж бодъё л. Би жишээлбэл тэр үнэн юмч болох гэж бодчихлоо л. Аа. Гэтэл тэгж дүгнэнгүүтээ бусдын юм чи ингээ яаг гэж хэлэх юм ч одоо нийгэмчлэх бас биш байгаа юм чи. Бас нийгэмчлэн гэдэг нэр томоос төр давсгаа гэж байна. Яг бол төрийн өмч гэж ярих уу, нийтийн өмч гэж ярих уу гэхэл ингээл маргаантай асуудал шүү дээ. Тэр чи угаасаа л тэр 49 ч усих байгаагүй шүү дээ. Энэ юм чинь энэ хэсгийг одоо би худалдаад авчия. Энэ хэсгээ бид нэгс зарлаа, та нар хахуу гэдээ Оросын засгийн газар тайлбарлан манай засгийн газар үгээр хатгаж авахгүй. Та нар зарвал зар хийчихэж байгаа. Энд чи арчлын намын засгийн газар, ардын намын засгийн газар гэж юу ч байхгүй. Сайхан бэлгийн засгийн газар, эрдэнэтийн засгийн газар гэж байхгүй шүү дээ. Монголын засгийн газар л гэж байгаа. За ингээд зөвшөөрөл өглөө явлаа хилцэл хийгдлээ. За тэнгууд миний мэдхээр за магадгүй би хайхтар мундаг судлаач эрдэмтэн доктор хүмүүс шүү. Гэхдээ миний мэдхээр хүний өмчийг авшиж болдог нэг л хуулийн зүйл залт байга. Эрүүг үйл. Гэнт хэрэг үүлдэж тий? Олсон хөрөнгийг. За гэнт хэрэг үүлдэхдээ ашигласан болон гэнт хэрэг үүлдэж олсон хөрөнгийг. Гэнт хэрэг заавал хураана гэж. Аа. Заавал эд хөрөнгө хураах ялаас гадуур заавал хураана гэж. Эрүүг үйл дээр эд хөрөнгө хураах ял гэж эрүүг тэр хөрөнгө хураадаг эсвэл чи холгаа хийгээд тэнцэрээс орлого олцсон бол чиний тэр олсон орлогыг төр заавалч хурааж авдаг. Ямар нөхцөл шаарддаг вэ гэхлээр чи нэг шүүхээр нотол. Эхлээд чамаг мөр ирэх чинь байц дараа шүүх чамаг энэ үйлдэлтэй урамтай гэж багтаамаа. Тэрнээс өөрөөр одоо хүний өмчийг ингээд сайхан хурал хийгээд авчдаг гэж юм ерөөсөй байхгүй л дээ. Яг олон эрдэнтийн асуудал дээр бол одоо төр давлаа гэдэг баяртай байгаа энийг ойлгоч. Ингээд шудраг ус зүйлийн эсрэг гоё том шийдэл гарцсан юм шиг санагдаж байгаа учраас ингэж. А гэтэл үндсэндээ манай үндсэн хууль болоод бусад хуулиар огт байхгүй зүйлээр нэг улсын хурал маань төрийн эрх барих дээд байгууллага маань тийм шийдвэр гаргачихлаа. Одоо тэгвэл яах юм? Ингээд хууль дүрмгүй авч болдог бол ер нь хэн олох ус нь улсын хурлаа бүрдүүлээд л тийм үү? Ёстой 9 гимиг ууч суга тедэн гимиг ингэсүгэ гэдэг шиг тэгэл дуртай юма хийгээл хүмүүс таалагдах юма хийгээл тэ. Энийг ч нэг хурааж авч инчээ тавиад энийг ч нэг яагаад мохруулах мохруул гэдэг шиг энийг ч дураараа шийдээд л ингэж байх юм бол ёстой нэг бид нар ярьж байгаа дэр хэцүү төрч аа.